Та нар ингэж байна л даа. Сайн байцгаана уу, манайхан, та нар ингэж байна л даа. Тавтай нараа гэгээ та нар. За, өнөөдөр би та хоёр vlog хийж байна. Йоо, ийм гоё зарим гарч ирсэн. Одоо тэгээ бид хоёр болохоор гоё юм хийнэ. Тэгээд бид хоёр аймар гоё юм Korean food chicken идэх гэж байгаа. За, одоо бид хоёр тосоо авцаа. Одоо тэгээд юмаа шаанаа. За, одоо модны цагаан дунд явж байна. Яа. Үгүй, цагаан юм орчиж. Йоо. Энэ одоо энэ цагаан юмнууд яг байна. Тэд нар уг нэгээ тэр модноос нэг хол өндөрдөг байхгүй гэсэн чинь ингээд яаж ирсэн бэ? Хотод байх юм бол бараг нөгөө бараг цас олж байгаа юм шиг байна. Ээ. Хотод бүр штэ цас нь энэ модны цагаан юм юу яатсан, дарагдсан. Манай байшин бүгдээрээ дарагдсан баг. Хотод жинхэнэ тэр ургадаг мод нь зөндөө байдаг байхгүй. Манай тэр сургуулийн гудамж талбар байдаг байхгүй. Ингээд би ингээд хотод амьдардаг байснаа тэгээд ийшээ нүүж орж ирсэн. Тэгээ одоо бид хоёр модны цагаан нэрээ гоё. Одоо гэхдээ анаа бас нүүж магадгүй. Би ч нүүчихлээ. Тэгээд энэ ч амьдрахаар болоод тэгээ анаа нүүх юм уу нүүхгүй гэдгийг шийддэггүй байгаа. За, тэгээд орчоо дахианыхаа болохоор уулзъя. Bye. Танд ийм гоё хоол харж ирсэн үү? Ийм гоё ус. Алчи. Нэг манай нэг алж гин үү? Одоо өлсөж гин үү та нарын? 12 багаар. Яг одоо ийм хоол юм. Гэсэн чинь гэнэт манай ёо санаад тэгээд одоо Алж гин үү?.